Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор Монголын Техник, технологийн дээд сургуулийн Монгол Коосэн технологийн коллеж, технологи нэвтрүүлэх төвийн эрхлэгч ноён Сэр-Одын Gan-Od оролцож байна. Сэр-Одын Gan-Od Техник, технологийн дээд сургуулийн харъяа, Монгол Коосэн технологийн коллеж, технологи нэвтрүүлэх төвийн эрхлэгч инженер. Gan-Od нь Японы Уцуномия улсын их сургуулийг төгссөн. Тэрээр Teleman Communications болон эрсдлийн шийдэл хөгжүүлэгч инженер, Japan Satellite Communications компанид эрсдлийн шийдэл хөгжүүлэгч, хиймэл дагуулын газрын терминалийн инженер, нийт Systems компанид инженерээр ажиллаж, утасгүй холбооны технологи ашиглан Булган, Баян Улгийн аймагт интернетийн үйлчилгээ үзүүлэх төсөл, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Mobicom, Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллага, сансар судлал агаарын бөмбөлөгт суурилсан Япон, Арабын Эмират, Монголын хамтарсан багийн Монгол талын координатор зэрэг албан тушаалыг ашиж байсан. Gan-Od нь Монголын сансар судлалын хүрээлэнгийн дэд ерөнхийлөгч юм а. Сайн байна уу та? Сайн байна. Энэ техник технологийн дээд сургууль. Эхлээд энэ дээд сургуулийнхаа тухай товч ярьж өгөөч. Ер нь бол яг анх түүхэн замнал гэвэл 1984 онд тухайн үеийн социализмын үед гэх юм уу да. Барилгын 5 дугаар темс гэдэг нэртэйгээр анх байгуулагдчихсэн. 5 дугаар оролт байдаг сургууль. Тэгээд яг барилгын үндсэн чиглэлээр мэргэжилтэн олон жил бэлдсэн. Одоо бол IT буюу техник технологийн дээд сургууль гэсэн нэртэйгээр. За түүн дотроо бол барилгын өргөн мэргэжлийн темс байдаг, дээд сургууль байдаг. За Коосэн гэдэг одоо Японы инженерийн боловсролын тогтолцоог бас нэвтрүүлээд дэлхийд анхны гадаад Монголд анхны бас Монгол Коосэн гэдэг технологийн коллежийг ажилладаг юм шатлсан сургуульттай юм цогц сургууль баг. Тэгээд нэр бол техник хүмүүс хуучнаар нь сайн мэддэг. Техник технологийн чиглэлээр л юм биш тийм үү? Тийм инженерийн боловсролыг бэлддэг тийм дээд сургууль. Дээд. Тэгэхээр одоо хичнээн хүүхдүүд байдیں۔ Оюутан багш юм. Тий яг манай нийт оюутны тоо 2000 орчим л байгаа юм. Тэгээд дотор нь бол нөгөө яг дээд нь тэд одоо дээд нэг гэдэг 600 орчим байдаг баха. Тийм тэгээд темс байгаа. Политехникийн коллеж одоо хуучнаар ярил. За. Тэгээ Монгол Коосэн гэх тэр нь бас нэг 260-аад хүүхэдтэй. За. Ийм сургууль байна. Тэгэхээр энэ Монгол улсын техник технологийн салбарт боловсон хүчин бэлддэг институтуудынх нэг байх нь шүү дээ. Тий. Ер нь бол хувийн салбартаа бол яг энэ чиглэлээр бол яг янз бүрийн одоо Forbes сэтгүүл энтрийн юг харж байхад бол манайх хувийн салбартаа нэгт явж байдیں۔ Улсын хэмжээнд бол шүтээсийн дараа 2-т гэсэн ийм ранкингтай л явж байна. За. Ийм сургууль. За тэгээ энэ дотроос одоо темсийг нэг төсөөлж जैन дээд сургууль нэг юм байхаа төсөөлж байгаа. Энэ Коосэн гэдэг чи яадаг? Коосэн бол яг одоо Японд анх байгуулагч эхлээд нэг 50-д жил болцсон юм боловсролын тогтолцоо. Ер нь бол яг дайны дараа японочууд бол үндсэн товрог дээр үлдсэн байдгийг ялгадаад. Тэгээ энд бол аж үйлдвэрийг хурдан босгохын тулд богино хугацаанд инженерийг бэлдэх ийм тогтолцоог бодож олсон нь бол ахлах сургуулийн 3 жил, их сургуулийн 4 жил гэсэн ийм 7 жилийн хөтөлбөрийг үндсэндээ бол нэг 5 жилд багтаагаад тэгээ 15 та буюу одоо дунд сургуулаа төгссөн хүүхдүүдийг илсүүлээд 20 настай инженер болгож гаргадаг. Тэгээ энэ 20 настай буюу одоо энгийн дээд сургууль 22 та төгсдөг бол нэг 2 жилийн өмнө хожуулж төгсүүлээд тэгээд аж үйлдвэрийн салбар дээр одоо инженерүүдийг гаргадаг л юм. Яхаараа тэгж юугээрээ тийм онцлог энэ 7 жил сурах юм яг гол юм бол хүүхэд ингээд одоо юу гэмтэй оюутан бол залуу байх тусмаа мэдрэмж хөндөр байдаг. Тэгээ яг одоо нөгөө нас тогтохын хэрээр нөгөө туршлага суухын хэрээр логос сэтгэлгээ бол зарим нэг мэдрэмжийг дардаг. Тийм сэтгэл зүйн асуудал байдаг. Зүгээр залуу байх тусмаа альва юмд мэдрэмтгий мэдрэг байдаг учраас одоо төрмөл авиасууд нэрт илэрдэг. Инженерийн чадвархан сайн байдаг. Бас нэг энэ Коосенгийн онцлог нь бол яг нөгөө практик инженер бэлддэг. Академик гэхээсээ илүү практик инженер бэлддэг. Тэгэхээр нөгөө бакалавр биш, дээд бакалавр одоо инженерийн дээд гэдэг одоо цолтоогоор бэлдэж гаргадаг учраас нэлээд практик дээр суурилсан илүү туршилтууд судалгаа практиктэй сурсан тим инженер бэлтгэл л одоо бусдыгаар онцлог юм л та. Тэгээ энэ Коосэн одоогийн байдлаар хичнээн хүн бэлдчихэ тийм хурдан хугацаанд богино хугацаанд инженер бэлдэж байгаа юм. Яг энэ бол нөгөө 5 жилийн сургалттай юм байна.
Тэгээд анхны төгсөлтөө энэ жил хийлээ. Монголд 3 Коосэн байдаг. За. Монгол Коосэн гэдэг манай дээр байгаа. Техник технологийн дээд сургуулийн харьяа Монгол Коосэн. Шүтээс дээр Шүтээс Коосэн гэж байгаа. Шүтээсийн харьяа. Нэг нь болохоор шинэ Монгол дээр шинэ Монгол Коосэн технологийн коллеж гэж бас байна. Тэгээ яг Монголд бол цаашид өсөн нэмэгдэх инженерийн одоо хүн амын нөөцийг бодоод үзэхэд бол Монгол урандын хэмжээний 3 байхад л хангалттай юмаа гэсэн Япончуудын гаргасан судалгаа байдаг. Тэгээ тэрний үндсэн дээр ер нь бол максимум 3 юм байна. Тэгвэл бол бие даасан байхаас илүү ямар нэгэн дээд сургуулийн харьяа байхад материалын баазтай суурлаад явах боломжтой юмаа гэж ингэж анх байгуулсан. Тэгээд байгуулсан одоо ингээд тэгээ гарсан үр дүн анхны төгсөгчд гарсан уу? Анхны төгсөл энэ жил дөнгөж сая 6 сарын 17-нд төгсөлтийн баяраа хийлээ. За. Ер нь яг хуу нэгдүгээрт нөгөө Коосэн өөрөө нэр хүндтэй систем Японд. За. Тэгэхээр Коосенгийн төгсөгчдийг бол шууд Японы компаниуд ирээд ажилд ингээд ураад аваа авчиж байгаа. Үндсэндээ бараг 40% нь бараг ингээд бидний хүүхд төгссөн танах. Манайх жишээ нь 68. За. 68 бусад тэрний 23 4 нь бол үндсэндээ шийдэгдсэн байх шиг байна. Япон руу явж байгаа. Дараагийн ээлжийн хүмүүс бол ярилцлагын төвшөнд явж байгаа. Одоо эцэслэгдээгүй гэсэн. За тэгэхээр чинь баахан бэлдэж Япон руу хүүхдээ явуулчихараа. За яг энэ бол яг тийм асуудал. Анх бол бид нэр дотоодын зах зээлд мэрэгчлэн бэлднэ гэдэл төлөвлөжл байсан л да. Гэвч нөгөө яг одоо бид нэр Коосенгоор бэлдээ гаргаад ирэхээр үнэхээр нөгөө хүлээгээд авчих ажлын байр нь манад бас заримдаа хангалттай тогтвортой одоо биш байдаг ч гэдэг юм уу. Иймэрхүү асуудал гарсан. Нэгдүгээр яг хуу урт хугацаанд харах юм бол хэдийгээр өнөөдөр бид нар ч гэсэн одоо би ч гэсэн Японд оюутан болоод анх одоо 18 өстэй хүүхэд явж байлаа. Тэгээд хэдэн жил болсон Японд? Тэгээ нэг 10 жил болсон. Аль их сургууль төгссөн бэ? Үцномягийн их сургууль гэдэг улсын сургууль байдаг. Тэгээд та олон жил Японы компанид ажилласан тийм ээ? Японы компанид бас ажиллаж байсан. За 10 жил. За энэ хүүхдүүд маань 10 жилээр босч ирэх нэ дээ. Ер нь бол гадаад байдаг монголчууд эргэж ирэх хүсэл айгүй өндөр байдаг шүү дээ. Яг хөө энэ одоо бид улс төр яриа ярмааргүй зүгээр үнэхээр таатай орчин цалингийн нөхцөл энэ төр байвал их орондоо эргэж ирж хамтран хөгжүүлэх ийм хүсэл бол асар их байдаг залуучуудад. Ганц айдас юу байдгүй гэхээр нэгдүгээр гэр бүлийн нөгөө одоо амьдралын баталгааны цалин цавны асуудал байдаг. Хоёрдугаар нөгөө тогтвортой биш байгаа л айдас төрүүлээд ирж чаддгүй болохоос биш. Өнөөдөр өстой голоо гонсойт санаал Монголд хурдан очих юмсан гэсэн залуучууд зөндөө байдаг. Би бол одоо тэрний нэг нь яг хуу зарим талаараа эрсдэл үүрээд л ирсэн. Гэхдээ би алдаагүй л гэж Монгол ирээд хэдэн жил болж өөр? 5 одоо бараг 6 жил болж байна. 6 жил. Зүгээр үү тэгээд амьдрал. Яг хөө эхний 1 жил хэцүү байсан яг үнэндээ бол. Хагас жилийн дараа буцдаг юм билүү. Тэтгэл тэрэнгүүдийн ажлын байр байна. Энд ингээд хүнд суртал хаалга мөргөөд ингээд цутарч ийсэнд орвол тэнд тогтцсон системд амар юм болов уу гэж бодож байлаа. Одоо бол гэж бодохгүй байгаа. Одоо бол яг хөтэ бид хэдл эний чинь чигдрүүлж ээж доод үеийнхэндээ шавнартай яг л замын засан гэдэг л өнөөдөр бодож л байгаа. Өнөөдөр ер нь яг хоёр юм байна тийм. Нэг нь болохоор ингээд өөрөө бодоод хүүхдээ ингээд сургууль соёл гэх нэг явж болно. За нөгөөх нь тэрийг яваас хагас явуулчаад тэгээд энэ улс орны чинь боловсралтай мэдлэгтэй юм үдсэн хүн нь өөрчлөхгүй бол аль аль нь байхгүй хүмүүс өөрчлөх гээд алдаа хийгээд ингээд цаг хугацаа алдаад нь шүү дээ. Тэгээд тэр утгаараа би энэ танаа энэ Коосеныг сонирхоод байсан ер нь. Тэгээд танаа захирал Нэмэх Баатар ч гэсэн энэ тухай нэлээд ярьсан надад. Тэгээд би нэг очиж үзнэ гээл. Тэгээд ер нь Коосен нэг Япон багштай уулзсан. Ингээ хараад байхад ийм богино хугацаанд үнэхээр ийм тэгээд бас Европоос ялгаатай Японочийг сахирах готтой шүү дээ. Тэр тал дээр нь ямар өөрчлөлт хийгдэж идэг. Яг хоо Коосенд орснороо тэр Монгол хүүхдүүд ороогүй хүүхдүүдээс юугээр ялгах зан чанарын хувь сэтгэл. Яг хоо би нэг олон юм яг хоо ариуд их олон жишээ байх байх л та. Хамгийн энгийн жишээ бид нар өөрсдөө дасчиж гадны хүн ирчээд баярлдаг нь хөөх танаа оюутнууд ямар мундгийн бүх хүн мэдлэлт юм биш үү гэдэг. Гууд коридороор орол ингээл сайн байна уу гэшаа гэл заримдаа өдөр 2 3 мэдлэгцээ тохиолдол гарчлаад тэг очттой явж сайн байцгаана уу гэл ингээд мэдлээл. Яг хуу нөгөө хүн бол хүн байх нь чухал. Хамгийн ихэнд хүн байх нь чухал. Тэгэд нөгөө одоо юу гэдэг юм манай Японоос ирсэн ажил олгогч нарт хэлдэг танаа хүүхдүүд их тийм одоо Японоор сунаа гэж хэлж байгаа. Одоо бол юу гэдэг юм эвдрээгүй байна. Муу санаа суугаагүй байна. Хүүхдээрээ байна. Одоо цэвэр тунгалгаараа байна гэсэн. Тэгээ тэр чанар л их чухал юм шүү. Дараа нь бол яг хөө бид нар чинь нөгөө бид нэ 15 6 тахаас нь аваад ингээл гараар юм хийлгээл. Жишээ нь манай хүүхдүүд охин хүүхд ч гэсэн агнуур хийгээл эхэлдэг.
заавал үзэх хичээлд нь байж идэг. Тэгээ ингээд нөгөө өөрсдөр нь практикл юм хийдэг учраас жижигхэн юмны success үүсч идэг. Жишээ нь би цаасаар машин барьж чадах юм байна гэдэг энэ итгэл үнэмшил дараагийн том юмны одоо эхлэлийн сэтэл төрүүлж идэг. Тэгээ танаа тийм тоног төхөөрөмж техник хэрэгсэл чинь нэлээд сайн юм байлээ. Би очиод нэг удаа чарсал да. Тэгсэн үү. Тэр яагаад тийм байна? Яг хоо энэ одоо янз янзын л нөгөө мэдээж манай сургуулийн олон жилийн туршлага байдаг учраас янз бүрийн төсөл хөтөлбөрүүдэд амжилттай хамрагдаж чаддаг. Энэ бол манай менежментийн багийнхны бас нэг даваа тал юм шиг. Хоёрдугаарт яг хоо энэ нөгөө Япон монголч нь хэдийгээр яг хоо хол боловч их тийм ах トゥ угийн хамтын ажиллагаа их өндөртэй. Тэгээд Япончууд өөрсдөө зовлон үзсэн хүмүүс байдаг. Дайнд ялагдаж үтсэн, бөмбөгдүүлж үтсэн, үнсэн товрог болсон. Тэгэхээр нэг тийм хойд үе бэлтэх гэдэг асар том философи юм тэр тухайн орны хувьд яваад гэх шиг байна. Тэр тэгэхээр хэдийгээр бид нар Япон хүмүүс биш ч гэсэн монголчууд ч гэсэн яг хуу монголчууд одоо хөгжил буурай байгаа ч гэсэн те эднэрт бид нар ноу хаваа заа ичгээд юм уу. Бидний хэрэггүй байгаа юм а төмрийн хогон дээр хаях ус танаа дахиад хэрэгжилж болохоор л өгье ч гэдэг юм уу. Дэмжээд ажиллая гээд Коосэн дэмжих нийгэмлэг гэдэг бүр одоо яг анхны Коосэн чинь бас 50 жил боловч одоо 60 эдтэй 70 эдтэй залуучууд чинь анхны Коосенгийн оюутнууд байхгүй хүмүүс тэднэр бол нөгөө өөрсдөө Японы Коосенгийн анхны бүтээгдэхүүн болоод төгсөөд ажил амьдралаа дуусгаад тэтгэвт гарцсан. Гэхдээ одоо дахиад Монголд, Вьетнамд, одоо Тайландд гээд дахиад Коосенгууд ихлэ байгуулагдаж эхлэнгүүд тэнд одоо тэрийг босголцсон гэдэг ингээд явж байгаа юм. Дэлхийн анхны Коосэн танах гэвгүй юу? Гадаад байгаа. Тий. Танай сургууль. Тийм аа. Дараа нь шүтээсэнтэй авсан юм биш? Тий, дараа нь зэрэг байгуулагдсан шүү. Шинэ Монгол шүтээс 2. Тий, тэгэхээр нэг ийм л юм яваад байна л да. Япон, Герман хоёрын хүний гараас гарсан юмыг одоо баг эргэлзэхгүй. Тий, илүү өндөр магадлалтай. Мэдээж хүн болохоор хүн чинь саяд 10 удаа алдаа хийдэг гэж хамгийн мундаг хүн. За машин бол 3 удаа алдаа хийдэг гэж сая үйлдэлээс тий. Тэгэхээр хүн л юм чинь. Тэгтээ саяас нэг тал нь тийм орнууд хүмүүс байна шүү дээ бас. Байна. Тэгээ нэг сэтгэлээсээ өгөхгүй. Тэгэхээр энэ талаасаа тэр хүнийг өөрчлөхт нь юунд анхаарч яагаад та нар гэж өөрчилж чадаад байна? Юугээр онцлог вэ? Яг хоо бид хэд бол суралцаал явж байгаа юм үнэндээ бол. Гэхдээ суурин соёл иргэншил, нүүдлийн соёл иргэншил гэдэг бүр үндсээ ярих юм бол бидэд маш их өөр. Гэхдээ яг хоо японочдоос биднэрт нэг хардаг юм бол тэд суурин соёл иргэншилтэй учраас маргааш хойтон дараа жил 100 жилийн дараа ч эндээ байж л байна. Энд амьдрна гэдэг тэр нэг ойлголт нь байгаа юм. Тэгэхээр хойд үе бэлтгэх ёстой, байгальдаа ээлтэй байх ёстой. Яагаад гэвэл энэ өөрөө sustainable явах ёстой гэдэг. Энэ нэг германчууд сон тийм болов гэж боддог юм. Тэгээ энэ нэг үзэл баримтлал бол юмыг чанартай хийдэг, эргэх холбоо байж идэг, хойд үе бэлддэг. Зөвхөн бидний хувьд эсрэг тал нь юу вэ гэхээр нүүдэлч юм шиг байгаа юм. Тэгэхээр болохгүй бол нүгэ явчихдаг. Сөлтөө газар руу. Хэрэлдэхээр салаа явчих жоо. Гэхдээ бас нэг давуу тал нь бид нэр шин имийг соргохоор хүлээж авдаг давуу тал байна. Тий. Тэгэхээр яг хуу бид нэр дутуугаа нөхөж чадах юм бол энэ нэг sustainable буюу тогтвортой цаашаа хөгжөөд явах японочдын энэ сэтгэлгээг өөрсдийн энэ унган одоо нүүдэлчдийнхаа маневр гэх юм та тий. Тэрнтэй чадварлаг хослуулж чадах юм бол магадгүй бид нэр хамгийн адаптив захин зогсох чадвартай хамгийн шинэлэг зүйлийг бодож олох чадвартай яг хуу хэдий эсрэг төрөлөөр анх сэтэлжүүлэлт баг эхэлдэг боловч японочууд чи германчууд чи гүйцэд тултал нь одоо симуляц хийж сайн бодож чадах юм бол маш сайн инженерүүдийг гарах боломж байна. Манай Монгол хүүхдүүдэд цан аашийн хувьд төлөв даруй сайхан байна, гэгээлэг байна, эвдрээгүй байна. Харцсангүй бид нэр бас юу вэ шүү дээ одоо нөгөө хөгжөөгүйг гавьяа хүн нь өөрөө ялзраагүй ч байдаг юм уу та. Тэгж харагддаг л санагддаг. Гэтэ энэ миний л үнцгэлт. Тэгэхээр танай энэ төв юугээр онцлог технологи нэвтрүүлэх төвийн. Тэг ер нь яг хуу манай Монголд бол байдгүй юм байгаа юм. Сургуулиудад одоо яг хуу сүүлийн үед байгуулагч эхэлж байгаа инновацийн төв янз янз яг хуу өнөөдөр чинь нэг институтад хийсэн судалгаа үйлдвэр дээр хэрэгждэг үү? Тий. Үйлдвэрийн проблемыг институт судалдаггүй нэг юм нэгсэндөө сургалтын байгууллага, аж үйлдвэр хоёр тусдаа л яваад байна шүү дээ. Тэгээр хөгжөөгүй байгаа ч гэсэн. Тэгэхээр энэ хоёр чинь хоорондоо бие биенийхээ хэрэгцээг хангаж хамтран ажиллаж ийж сургуулийн профессорын хийсэн шилдэг санаа судалгаа энд үйлдвэрт нэвтэрч яадаг. Үйлдвэрийн гаццсан проблемыг энд судалгаа тайллыг олж яадаг.
Ийм л юм байх ёстой технологи нэвтрүүлэгтэй. Энэний нэгсэнд яг Японоор Сангаку ренки гэж хэлдэг юм. Юу гэсэн үг гэхээр ажилтар сургалтын байгууллагын хамтын ажиллагаа л гэсэн. Тэр яг энэ дээр мэдээж өвчлэн хийж байгаа бүтээгдэхүүн дээр л ажиллаж байгаа юм. Бүтээгдэхүүн яаж хөгжүүлэх үү? Онлын хувьд ямар байх ёстой? Масс продакт болоход юун дээр нь анхаарах ёстой? Зөвхөн одоо цаад юу гэдэг нь дотоод одоо иж хідэн яаж гаргаж тэр нь нийгмийн ямар асуудлыг бид нэр институтэд боловсруулж олсон бол тэр үйлдвэрээр дамжаад ард түмэгдэд түрээд нийгмийг илүү сайхан болох. Энийг тэгээ яаж шийдэж байгаа нь танай төв. Яг го бидэд янз янзын л аргаар өөрөөсөө нэг тийм холоос бол юм хайсангүй. Яг го бидэд хэд хэдэн асуудал байна шүү дээ. Биднээс нэгдүгээр эрүүл мэндийн асуудал байна. Хоёрдугаарт орчны асуудал байна. За гуравдугаарт хамгийн том асуудал бидний сэтгэлгээний асуудал тий. Монгол хүн чадахгүй гэж боддог. Монголчууд хийсэн юм чинь нэмэргүй гэж ойлгодог ч гэдэг юм. Ийм нэг өөрөөр бас нэг юм би монгол юм чинь чадахгүй гэдэг бас нэг ойлголт явдаг. Хамгийн аюултай нь эцэг эхчүүд нь ч гэсэн тэгж ойлгодог. Чи юм зээ монголчууд юм болцсон ч гэдэг юм үү. Ингээд үр хөвгтөө муухай нөлөөлдөг. Тэгэхээр бид хэд бол юу хийж байгаа гэхээр одоо жишээ нь хийж яг сүүлийн үед хийгээд нэлээд одоо нөгөө зах зээлд нэвтрээд гэх юм уу да улс орны асуудлыг бодтойгоо шийдэхээ явж байгаа юм бол 0 хийж байгаа. Хуурай 0 ус ашигладгүй 0 хийж байгаа. Бид өөр усны нөөц багтай. Ахир хатуур амьсгалтай. Гэтэл бид нэр боловсон 0 хэрэглэх хэрэгтэй. Гэхдээ бид нэр гүний уснаас гарсан ундны усаа бочгоноос уурсгаж болохгүй. Смарт биш. Тэгэхээр хуурай 0 хий. Дандаа тэгж байгаа. Тий дандаа тэгж байгаа. Тэгээд тэр бол тансаглал юм шиг хэрний тэнэглэлч бас болчиход байгаа. Ундны усаа бочгоноос татж байгаа. Тэр асуудлыг шийдэд хуурай 0 хийж байгаа. За эрүүл мэндийн асуудал дээр бид нэр юу хийж байгаа гэхээр хар сарамсны технологиг одоо бас нэг патентын эзэмшдэг газар хамтраад зах зээлд нэвтрүүлээ. Яагаад гэвэл бидний энэ өндөр махны хэрэглээ байна. Эрүүл мэндийн асуудал, богино насалдаг, ялангуяа эрчүүд богино насалдаг. Тэгээ энэ асуудал бол бас их манай одоо хүний нөөц олон юмны асуудал болж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бол бас нэг эрүүл мэндийн бүтээгдэхүүн хийгээд мэдээ жижиг сажиг савн маавн хийх гэдэг иймэрхүү юм бол нэгэж практикал инженерийн сургууль учраас зөндөл биелдэг. Томоос нь хэлэхэд бас нэг юм ярьж байгаа нь яг бид нэр мөрөөдлөхгүй байна гэдэг. Тэгэхээр өнөө маргаашийнхаа ингээл шалдар бол дээр өчтөрийнхөө улсын хурлын чуулганы хэрүүлийг өнөөдөр гэр бүлтэй ингээд дэлгэрүүлэл ингээл нэг юм гаццсан юм шиг байгаад жалгад овоор хуваагдаад тах чинь бидний хөгжилд бол ямар ч нэмэргүй маа гэж. Тэр хараа би тэр Казуо Инамори гойтой уулзсан да. Нөгөө Кёсера гэж компаниг үндэслэсэн. Тэгээд тэр хүний бичсэн номон дээр манай хүний мөрөөдөл юу байсан бэ гэж та том би жишээ болгоо тий. Нөгөө саний мөрөөдөл байсан би асуусан байхгүй. Тэгсэн би шавраар керамикаар металл хийнэ гэж мөрөөдөж байсан гэж. Тэгээд нөгөө анх орсон инженер болоод анх орсон компани тэрийг нэг зөвшөөрөхгүй байсан. Тэгэхээр өөрөө компани байгуулж байгаа хийгээд одоо өнөөдөр одоо энэ галзуу ухны тэр нэг цагаан хутга энэ төр шүү дээ. Энэ бүхний чинь копирайт нь мань хүнийх юм байна л. Тэгэхээр үнэхээр том мөрөөдөл гэдэг. Тэгээд тэр мань хүн хөдөө тосгоноос сургуульд очсон. Маш их акценттэй японороо ярьдаг. Тэгээ мань хүн шоолоод идэг, үйлжсэн гэж байгаа юм. Тэгэхээр энэ том мөрөөдөлтэй байх гэж таны сая ярьсан энэ өгнүүдээс тэрийг би саналаа л да. Тэгэхээр энэ таны ярьж энэ жишээвэл одоо за хоёул хуурайнаа гэдэг зөвхөн жишээ аваа ярил л да. Энэ одоо юугээр шинийг яагаад үнэртдэггүй, яагаад энийг хүн авах ёстой? Яг уу яг институт одоо ингэж сонсч байгаа хүмүүст үнэр гэдэг бол ер нь яг уу аливаа амьдрал хүний бие ч гэсэн өөрөө одоо би дэлхийн юм а гэвэл хүний бие чинь бактерийн дэлхий шүү дээ. Тэгээд энэ сайн бактери байна, мууч бактери байна. Бидний ууж хэргэлдэг тараг өөрөө сүүний өвчлийн бактери, сайн бактери байна. Тэгэхээр үнэр гэдэг юм чинь муу бактериэс гарч байгаа л үнэр байхгүй. Тэгэхээр сайн байна, муу байна. Тэгвэл сайнаар нь муугийг нь дийлүүлчихвэл үнэр арилах уу гэдэг л тэрийг олцсон хийгээд явж байгаа. Тэгэхээр наатах шиг commercial тал дээр яавал хүн авах. Манад нэг ийм асуудал байна л да. Хэдийгээр ингээд нөгөө одоо яг хөө ингээд бүтээгдэхүүн прототип гаргаад үйлдвэрлэлд нэвтрүүлээд хүмүүст хэрэглүүлээ гэдэг. Тэгэхээр үйлдвэрийн хүчин чадлыг тогтвортой одоо нэгсэн тогтвортой нийлүүлэх тийм үйлдвэртэй байх гэдэг нэг том асуудал. Монгол хамгийн том асуудал. Тэгээд зах зээлийг хоолт хийж чадчихвэл яг болж байгаа юм. Гэтэл туйлын одоо тогтворгүй зах зээлд зориулж энд нэг хүнийг золиослох асуудал гараад байдаг. Тэгээд энэ дээр л асуудал гарч байгаа учраас бид эхний ээлжинд юу хийж байгаа вэ гэхээр хөдөө нутгийн сургуулиуд
бид нар өөрсдөө сургалтын байгууллага. Тэгээ сургуулиудад модон жорлонтой байдаг. Модон жорлон халыг гэдэг юм хийгээд энэ жил нэг 18-9 суманд хийгээчээ гэсэн шийдлээ ерөнхийдөө зураг төсвөө сая батлуулчлаа. За одоо яг энэ бол донор байгууллагуудаар дамжаад тендер мэндэ зарлагтаад хийгдэх баг. Шууд одоо манайхаас санал болгож байгаа нэг ийм газруудад бид нарыг хийлгээчээ бид нар технологи баталж харуулъя гэсэн нэг ийм санал тавиад явж байгаа. Яагаад тэгсэн юм бэ гэхээр нөгөө би энэ тэнд их хэлэх дуртай. Антон Чеховын үг гэдгийг нөгөө хогтой гудамжнаас суутах ухаанд нь төрдгөө гэж. Тэгэхээр орчин бол айгүй чухал гэдэг. Тий. Тэгээд би тэр үгэнд айгүй их утга өгж одоо хүртэл бодож явдаг. Тэгээд сургуулийн орчинд хүүхдүүдийн замжуулж эцэг эхийн бас одоо эерэг бодолтой болох хэрэгтэй болсон ийм цаг үе байна шүү дээ. Боломжтой үе болсон. Тий, боломжтой үе болсон. Тэгэхээр хүүхдүүдэд ийм бас таатай орчин бүрдүүлж өгье. Хүүхдүүд бас нэг юм боддог нь ингэж болох юм байна. Ийм байж болох юм байна. Бид нэр чадах юм байна. Би их хүсвэл хийх юм байна гэдэг нэг тэр үсээсэ гэж. Тэгээд зүгээр ингээд нэг 4 ам бүлтэй өрхөд одоо ингээд 100 ширхэг тарааж ийсэнд орвол нэг сумын тийм чи 1600 хүүхэд 1700 600 хүүхэд сурж байгаа учраас 600 хүүхэд болгон тэр технологийн тухай гэртээ очиод ярих учраас энэ бол яг нийгэм нөлөөллийн хувьд бол хүчтэй юм болов уу гэдэг. Яг энэ жилийн хувьд бол яг тэр сургуулийн нойл тэр тусмаа бүр хөдөөр нутгийн нойл бүр тэр тусмаа говийн усгүй газрууд усгүйгаасаа болоод комплекстэй тэрнээсээ болоод боломжгүйгээ бодсон хүмүүсийг үгүй боломж байна гэдгийг л харуулмаар. Тэгжээж хүмүүс өөртөө технологи гэдэг чинь бидний амьдралыг аятухтай болгох юм байна. Хүсвэл чадах юм байна. Бид нар хийж чадах юм байна. Хэрэглээд болж юм, таалагч юм гэдэг энэ сэтэл дараагийн маш олон том юмны жижиг ихтэл болох болов уу гэж найдаж. Оюун гэрэл гишүүн. Тий. Жорлон яриад байгуулаад сурталчлаад яриад байгаа холбоотой. Үгүй яг бид хэд бол би бол дэмждэг. Тий. Жорлонгоо өөрчлөе. Ер нь бол нөгөө нэг юм сонин судалгаа гарсан юм байл. Ер нь би жорлон хийж гисэн судалгааны бүр эхлээ ярих юм бол хөгжилтэй орн хөгжлөхгүй орн гэж юу юм бэ гэж. Ийм яриад маш олон юм категориуд байгаа. Ингээд ясан чинь явж бүр хамгийн нэг асуудалтай ингэж нарийсгаж утсан чинь санитари байсан. Бохрын асуудлаа шийдэж чаддаг орнууд хөгжилтэй. Шийдэж чаддаггүй хөгжлөхгүй гэсэн юм дээр буус. Тэгээ шийдэж чаддаггүй нэгдүгээр сэтгэл зүй, орчин нөхцөл, технологи гэд хэдийгээр жорлон гэдэг ингээд хамгийн сонин юм шиг болоо тэнд маш олон технологи тэрийг зөв хэрэглэж ментенанс хийх гээд тэр чинь бүр улс орны хилээд явах маш том асуудал байсан байгаа байхгүй. Одоо тэр чинь буян тухай дээр онгоцны буудлын дээр 100 цагт буугаал шууд мэдэрч байгаа байхгүй. Тэгэхээр энэ их айгүй харамсалтай хэрэг. Энийг болохоор бид нар залхуудаа мэдэхгүй дэвш төлөвлөхгүй байна. Энэ төсөл дээр олон жил дарга нар нь хэрэгжүүлэх хүмүүс нь булаацалдж яагаад ингэж унахсан хятад зээл өгөө гэж 10 жилийн өмнө ярьж яхад одоо буцаа угаад авч байгаа шүү дээ. Тэгээ энэ бүхнээсээ болоод менежменттэй төр засгийн удирдлагч байна. Хүмүүсийн сэтгэлгээнд ч байна. Гэхдээ хараа та бүхэн ярьсан зүйлээс баруун ямарваа нэгэн энэ шинийг сэлж байгаа innovation гэж бид яриад шүү дээ. Энэ чинь шинжлэх хийх гэсэн үг л дээ. Шинээр сэтгэхийг хэлж байна тийм үү? Сэтгэхийг хэлж байна, сэтгэхийг хэлж байна тийм шин сэтгэл. Тэгэхээр энийг баруун яг шин сэтэл боломжтой дарахна мөнгө хийчихэд байгаа байхгүй. Тэгэхээр энэ commercial талын энэ яг л энэ чи бүтээсэн хүн чинь тэр чинь хүн бүтээчлээ шүү дээ. Тэр хүн тодорхой үн цэнийг авахгүй зах зээл ажиллахгүй шүү дээ. Энийг яаж зохицуулах вэ? Яаж холбомоор юм бэ? Гэхдээ яг одоо энийг би гэж хүн бол ганц л хүн шүү дээ. Тэгэхээр зүгээр яг ингээ энэ тэнд ингээл ном өндөр уншиж байхад харагддаг юм бол инженерүүд бас зөвхөн нөгөө хийгээд бэлэн болох тал дээр л мотивацтай яваад. Гэтэл дараагийн борлуулах тий мөнгөний мотивац гэдэг юм одоо юу гэдэг тийм зах зээл нөлөөлөл үзүүлэх мотивац гэдэг чинь тэр яг тустай хүн хийдэг юм шиг байна. Тэрийг биш тий яг одоо бидний ялгаа Америк, Япон, Англи хүнээс Монгол хүний ялгаа яг наасан шиг бодож байгаа. Энийг бүтээчил гэж бодоод байгаа байхгүй тий. Гэхдээ бүтээгээд над чи ямар юун төлөв юу бодохыг тэгээ хэрвээ ямар нэгэн ашиг олохгүй бол ямар агуулга байна гэдэг нь тэгээ нөгөө хүн чинь тэгээд айгүй мундаг юм бүтээчээд ядуу хувирэл яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ холбоосыг бид өөрчлөхгүй болбол тэн дээр нөгөө яг үндэл миний одоо юу гэмдэ миний бүдэрч яваа зам гэх юм уу да одоо нэг үг хэлэхэд одоо бол яг бид нар чинь бол нэг юм
би гээл гэдэг нэг хэсэг хүмүүс байна. Бидгээ тэгэхээр ингээд бас болдгоо хүмүүс байна. Одоо бол би нэг үгэл ярьж байгаа. Хаасаа агуул ярьж байгаа. За яг инженерүүд бол нөгөө ийм яг математикээр хэлбэл хариу гаргах гал хөөцөлтөд. Хариу гарчингууд өөрөө ханддаг. Нэг давуу тал байна. Одоо тэр бол өөрөө ханж байгаа бол теорем баталгаар дахиад баталгаараа маш хангалттай өөрөө маш сайхан ханаал дуустдаг. Ийм асуудал. Би надад ч гэсэн байгаа. За. Гэтэл энэ хариуг юуны төлөө гаргаж байгаа юм бэ гэхээр тэнд чинь хүмүүс хэрэглэх ёстой. Орчин сайжрах ёстой, байгаль орчин нөлөөлөл үзүүлэх ёстой тийм. Тэнгүүд энийг бол энэ хүртэл нэгсэндээ дутуу бодоод байна л гэсэн үг л дээ. Тэгээд төгс бодохын тулд яах вэ гэхээр энэ дээр баг цэвэр нөгөө маркетинг хийдэг хүмүүстэй л хамтарч ажиллах сургуульд нь зааж өгмөр юм шиг. Тийм тохиолдол бас бага сургуульд. Жишээлбэл би Америкт MBA хийгээд санхүүгээр явж байхдаа математик чинь мөнгө юм байна гэж ойлгосон байхгүй. Би математик анги төгссөн. 28 дугаар сургууль зэдиш багш анги математик анги төгссөн. Би Москвагийн сургууль очоод бүх орсуудаасаа илүү байсан. Манай үдсэн юм дээр шал урагшаага байсан байхгүй. Тэгэхээр тэрийг яг өөрөө чи хийсэн. Томьёо момьёогоо бодоод happy. Тэгсэн чинь сүүл 40 гарсан хойно Америкт яваад мастер хийгээд тэгээд тэр өгж байгаа томьёонууд нь зөндөө олон тэр жишээлбэл магадлалын онлайн тэр чинь чи ямарваа нэгэн хөрөнгөний ялангуяа хувьцааны магадлал дээр илүү хандлагын тогтоож чадах хүн байгаа байхгүй. Математикийг мэдснээр. Тэгээ математик бол мөнгө байна гэдгийг жоох оройтч ойлгож байгаа юм л да. Гэтэ одоо энэ хүүхдүүд ойлгосоо гэж би бодоод байна. Тийм наадхан дээр чи манайх сургалтын хөтөлбөр дээр нэг юм хэрэгжүүлж байгаа нь хэрэглээний физик, хэрэглээний математик, хэрэглээний биологи, хим гэдэг хичээл байдаг юм. Яг үнэндээ Монгол Улсын одоо би нэг аль нэг сургуулийн болох хүсгүй зүгээр ингээд төсөө гаргацсан багш нарын хэрэглээний математикийн талаар заагаач гэхэд итгэлтэй багш нэгч байдаг. Өөрөөсөө мэдэхгүй байгаа юм чи. Тийм. Тэгэд энэ бол өөрөөсөө тэргээр мөнгө хийгээгүй хүмүүс чи яаж хийдэг? Багшийг бэлдэж байгаа процедур нь өөрөө хэрэглээний математикийг агаагүй. Тэгэхээр энэ нөгөө бид их онлайн явцсан. Одоо та бол одоо нөгөө хариу нөгөө академик их талыг хөөсөн. Академик хүмүүс сайхан мөртлөө тэр нь хэрэглэн дээрээ бууж ирээгүй болохоор нөгөө нэг IQ-гаараа 11-т үйлдвэржилт 101 гэдэг чинь академик хэрэглээ хоёрын зөрөөний л интервалыг яриад байна шүү дээ. Тэгэхээр нь бол хэрэглэхгүй бол мэдлэг чинь дараа болох юм байл. Яг үнэ. Өвөө хэрэггүй тий чи хэрэглэвэл л мэдлэг. Үгүй тийм учраас ном уншсан ч гэсэн юм хийсэн ч гэсэн энийг чи хэрэглэхгүй юу гэж харахгүй бол хэрэглэхгүй мэдээлэл дүүрэн байгаа. Хизээч юм хэрэг болох. Чи яг барьж байгаа юм чи хэрэгтэй юу гэдгийг хармаар юм шиг. Яг үнэ. За та хамгийн сүүлчийн асуулт. Японд олон жил болсон. Японы компанид ажилласан. Япон хүн, Монгол хүн хоёрын ер нь юугээр үндсэнд нь хамгийн том ялгаа нь юу вэ? Хамгийн том ялгаа хариуцлага байсан санагдтiin. Very good. Хариуцлага. Хариуцлагагүйгээр ром босоогүй, хариуцлагагүйгээр түүх бүтээгүй тийм ээ. За баярлалаа. За хүн төлөвчтэй өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор Техник технологийн дээд сургуулийн Монгол Коосэн технологийн коллеж түүний технологи нэвтрүүлэх төвийн эрхлэгч Сэр-Одын Gan-Od оролцлоо. Баярлалаа.